Надад тэр Смач амар хүчтэй амар мундаг шүү гэж хэлж байгаа найзууд амар их байгаа. Тэд нар надад таалагддаг байхгүй. Тэр үгийг сонсоод би баг нүдэнд шууд дарамт хүлээж байгаа. 10 жилд байхаас хүмүүсүүд яг юу гэж хэлнэ үү тэрүүнээсээ болоод бас нэг өөрийнхөө өөсөө мэдрэнгууд тэрнтэй жоохон айцтай болов. Би бүр ингээд муухай лахалтай хүн амтэн би ингээд найз залуу биш зөө хайртай дуртай биш зүгээр хажууд эрэгтэй хүн биш тий. Би энэ тэр эрэгтэй хүн үүрэг гэж боддог. Тэрийг хадаарэ гэж хэлээд хадагдаагүй 2 жил болж байгаа манад байгаа. Сонсож гин үү? Тэр юмгоос зөхрэ амар хямдхан ирчих. Табаагаас тий табаагаас. Амар рекламцтэй. Хай сайн уу? Подкаста тавтаа барилна уу? Тавтаа барилна. Өнөөдөр бит хоёр шал өөр өнцгөөс. Тий, шал өөр газар байна. Тий, шал өөр өнцгөөс бичиж байгаа. Турш үзэж гин. Таалагдж ивэл хэлээрэй, лайк дараарай. Нөгөөхөн дээр нүү, энэ дээр нөө. За. Исма. Yes нэ. Эми бэ? Одоо та нарт хоногшуулах гэдэг ш нэрээ. Тэгэхгүй бол хин мэдгүй нэ хоёр нөхөр яриа л байдаг. За. Сайн сайхан юу байв та? Намтай. Амар завгүй өдрөдлээ. Сайн болцсон нэр бүр үнэхээр амар хэцүүлээ. Хүүхцөөн гэдэг бол амар юм байна. Та ажлын хажуугаар зүүнс амар хэцүү. Тийм, цайныхаа цагаар гараад яг 4 км алхаж байгаа. Тэр нь бүр амар. Гэтэ бас хөдөлгөөн хийгээд гоё нэ. Би ч тэгэж алхдаггүй юм бол. Тийм шүү дээ. Алхаад хараа амар гоё урамтай байгаа. Тийм, бас юм бодогдоод өөрөө өөртөө сайхан найзалж байна. Зүв. Тийм бай. Чамаар юу? Надаараас нэг л их загвал л. Нэг сүртэй амар гараас гасан ажил явах гэсэн. Ер нь амар загвал байж л 7 өнгөрчөж. Тийм байлаа гэж. Та нар ч гэсэн завгүй гэж нэг мэдэхэд дахиад нэг эпизод. Нөгөө л хоёр ч. Одоо хэддэг дуурал чинь баг 5 6 бараг тэг. Оо яасан шүү. Зөвхөн. Яа 6 дахь дугаараа. За. Сэдв юу вэ? Сэдв юу вэ? Өнөөдрийн сэдв яах байлаа? Хэрхэн эмгтээлэг байдаг вэ? Эмгтээлэг байх. Ер нь угаасаа подкаст хараад тахаар тэр тал нь илүү сонирхолтой юм шиг харагдсан шүү дээ. Үйлчлэлтэн ч гэсэн. За очлаа. Энд одоо амаа дарахгүй микэд дарах юм биш үү? Хоёул зэрэг дараад. Тийм, тэгэнгүүт тэр эмгтээлэг ер нь эмгтэй хүмүүс ч өөрсдөндөө яаж кэрлэх үү гэдэг тал дээр илүү сонирхолтой юм байна гэж бодлоо. Тийм ч гоё тэр талаараа дахиад одоо яг сэтгэл зүйн талаасаа яаж гоё тайван амар амгалан байна. Тэгээд тэрнийхээс гадна яаж эмгтээлэг ингээд зүгээр л хийж байгаа үйлдэл нь эмгтээлэг гэдэг шүү дээ. Байгаа. Тийм эмгтээлэг энержи энтрээ бас яаж тэжээгдэж гин үү эсвэл угаас цаанаасаа заяагдаад байна уу гэдэг талаар. Тэгээд хүн ер нь өөрийгөө би уул нь угаасаа л эмгтэй юм байгаа ш. Эмгтээлэг бишээ гэж бодоодсэн ч үгүй л юм байл л тээ. Бүгд л айгүй хөрх эмгтээлэг байт юм. Одоо жишээлбэл би өөрийгөө эмгтээлэгшээ бараг ирхүү юм шиг бол өмнөх дугаар дээр ярьсан шүү дээ. Өөрийг нэг ингэдэггүй тэгдэггүй одоо нэг юм ерөөсөө эмгтээлэг биш болчих гэж бодсон чинь зүгээр яг өөрийнхөө нэг бичлэг хийнгууд бичлэгээ үзэнгууд би чи эмгтээлэг юм байна гэдгийг анзаарсан. Тэгэхээр хүн болгонд л яг нэг юм дотор нэг бяцхан охин бас байгаа тийм. Тэрийг нь гаргаж ирэхийн тулд хажууд нь байгаа хүн амар чухал юм. Хажууд байгаа одоо орчин ч юм уу эсвэл яг нэг өөрийгөө амар олж мэдэх. Хажууд байгаа хүндээ ингэж эрхлэх ч юм уу. Тэгэнгუთ бас тэгэл хостой байх хосгүй одоо жишээлбэл ганц бие байгаа эмгтээчүүд яаж эмгтээлэг байж юм гэхээр бас арай өөр л ах л та. Тий, ер нь яг тийм шүү. Одоо ингээ яалтч. За жишээ нь юм хүнд юм өргөхдөр л нааз яриа л да тий. Гэртээ эмгтээ хүн гарлаа, хүн савлаа, буцаж орж ирэх хүн ганц бие эмгтээ хүн бүгд нь өөр өөр биш тий. Тэгэл эхлэнгууд яг нөгөө нэг эмгтээлэг бай гэх юм бол үнэн өргөж чадахгүй нөө. Өргөөд өгөөч хараа гэж сууж юмар байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм боломж авах болохоор өөр ирэхгүй дэрэг чирэл орно. Тэгээд ангууд нэг юм ирэх хүн юм шиг мэдрэмж авч байгаа би чи ер нь хадаас чадчихар юм байна гэж бодож модтой. Гэтэ тэрэндээ бас биш юм байна гэж бодсон. Ер нь би болохоор ингэж бодсохгүй. Жохон бахта амар эмгтэй чи эмгтэй юм байж ингэж чи эмгтэй үздэй гэдэг үг амар дургүйс. Ялангуяа нөгөө тинейжер 10 жилийн өсвөрийн нас үе дээр бол ингээл хүмүүс эмгтэй чи эмгтэй хөлтөж ингэж чи ингэдэг гэхээр би үгүй гэл би бүр ингээл амар иршүүд байх гал эрэгтэй хөлтөдтэй алцал тоглох гал тийм хүн бидгээс аахгүй. Тэгмээд одоо ингээд бодохоор эсэргээрээ том болох тусам эмгтэй хүн байхынхаа ад жаргалыг мэдрээд эмгтэй хүн байна гэдэг чи ямар гоё юм бэ? Бид нар чи ямар азтай хүмүүс вэ гэж боддог болоод байгаа байхгүй. Тийм шүү дээ. Ер нь
эмэгтэй хүн байхгүй бол бас хэцүү шүү дээ. Дан ирчүүдтэй хороол хэцүү шүү дээ. Хүүхэд ч байхгүй тийм гоё аз жаргал байхгүй. Харин тий. Тэгэхээр өөрсдөө амар бахархтай ш. Одоо тэгээ эсэргээрээ ингэж чи эмэгтэй юм байж мэж. Тэгэхээр тийш тий би эмэгтэй ш. Эмэгтэй юм чам чадахгүй. Тэгэж мгээс ухаар өөрөөр нэг бүр нэг эмэгтэй нэг юун дээр нэг байглаасаа нэг амар эмэгтэйлхэн тулцсан одоо хүмүүсд байдаг шүү дээ. Тэр нэг кинон дээр нэг дээр үн киноч юу илээ нэг тамхин гэж асаад. Ёо Малина. тий Малина. Яг тэр шиг тийм эмэгтэйчүүд ингээ бараг 101 ч юм уу 91 ч юм уу бэдэ юм шиг байглаасаа л яг бүр ингээ тулцсан ингээ. Тэг яг яаж тэднэр шиг байх вэ гэж бодонгууд боломжгүй юм байна л дээ. Би ч нэг өөр хүн тэр чинь нэг тостой хүн заавал хүн одоо хүнтэй адилхан байх гад байх шаардлага байхгүй. Гэхдээ ядаж би одоо ямар талаараа би эмэгтэйлэг байх вэ гэдэг нь гадаад байдал юм уу эсвэл дотоодоос юм уу тий. Дотоод сэтгэл зүйн одоо амар юм гаднаасаа нэг жоох иршүүдтэй байж болно ш. Яг ярилцлаас амар өрхөн жоох охин шиг ч юм уу тий. Амар юм найлахаа ч юм уу. Тэг нэг амар найлахаа хахаар бас нэг ийгөө тий. Яа чод яаж яриад байгаа юм бэ? Өө хиндэ эргэлээд байгаа юм бэ гэдэг бодлоод байдаг л да. Зүгээр ингэ тунгийн таарал бүр нэг амар жүжээл эмэгтэйлэг байх гал гэл нэг өөрт нь бас хэцүү. Таарахгүй өөрт нь тохирохгүй харгаас биш юм нэг юм ацалгүй гэж тийм биш. Зүгээр л зөөлхөн байх юм болов эмэгтэйлэг байх гэдэг. Юмд зөөлнөр хандаж нэг юм хайраар юмыг ингэж аргадаж арга ивэн олдог тэр л эмэгтэйлэг байх юм болов. Тийм тэгээд бас хүчээр эмэгтэйлэг бай гэж шаардж байна одоо чамд ажил дээр ч юм уу гадуур дотор явхад отгол өстой эмэгтэйлэг байхыг шаарддаг шүү дээ. Зүгээр л одоо хүний хүнгээ хүлээгээд аваад сурцсан эсвэл нэг тийм юм хүлээж авах байсан байна. Гүмэдгүй одоо л надад дээ жоохон бахад л эмэгтэй ээжиж эрэхтэй ээжиж эмэгтэй хөлт ингэдэг эрэхтэй хөлт гэл юм байдгүйс одоо л өстой надад амьдрал дээр ингээд нас биеийн төрсөн хүнд бол чи өстой луунгайд нь лагайд нь гэдэг шиг хүмүүс хамаагүй болчихсон юм шиг санагдсан. Жоох хүүхдүүдийг л бид нар хараад энэ араа эмэгтэй хүүхдүүд гэж тэнцсэн нэг тастад барьж. Эсвэл нэг эрэгтэй хүүхдүүдтэй жилчээ тоглоод ингээл тэгэж мэж анзаардаг шүү дээ тий. Том хүн дээр бол эн чинь нас биеийн төрсөн өөрөө юу хийснэ хийж л байгаа гэдэг. Гэхдээ эмэгтэйлэг байна гэдэг амар гоё. Хаж мэдрэгдэхгүй. Би ингээ хажуудаа ингээ байгаа зарим эмэгтэй амар идэвхмөч эмэгтэйлэг угаасаа тэр нь тийм жүжиглээгүй. Тэднийг харахаар бүр ингээ амар гоё санагдаж шалгаар ёо. Харангуут зүгээр ингээ автоматар ингээ яаж гоё цэгсүүмар санагддаг тий. Тэгээ маань инээс тэгжсэн. Мажийн амнаасаа гарч байгаа үгэн дээр хүртэл бодолтой байна. Эмэгтэй хүн байж одоо тэгэл зарим хүмүүс тэгээ шагаад ингэж би ч одоо тэгэж нэг амар шагаад маагаад хараал мараал хэлдэггүй л тий. Гэхдээ нэг хаяа маа өө хүүдий мөд өө новшоо гэл нэг өмнөр гараад ирдэ штэ. Тэнгуут л гэсэн мачи гамнасаа гарч байгаа хүн дээр хүртэл гэд нэг хэлцэн. Тэгсэн чи би ер нь найзуудаас их юм сурт юм байна. Тэнгуут л нэрээ тийштэй би одоо юу вэ тий. Эмэгтэй хаана л тэгэл новшооч вэ нөө одоо амар хүнд муухай хараалч юм хэлээ сууж байгаа эмэгтэй хинд ч гоё харагдахгүй. Тийм. Эрэгтэй хүнд ялангуяа хараал хэлдэг. Эмэгтэйчүүд бүр өмнө болоосоо өөртөө бол амар хэлдэг хэрнээ эмэгтэй хүн хараал хэлэхлээр нөө тэгдэм бил. Найз нөхдөө мазарж авах хүртлээ тэгээ наагаад агараа гэх. Би нөө шаагаад ихгүй наагаад агараа гэж яах хэлжтэй. Тэгтээ тэр чинь яг нөө мазарлт дундаа л. Тиймээс нэг танихгүй хүмүүс дүнд очсон. Хөгшөө мандаа зандаа тэгч ярьдаг магдаг хүмүүсээ харахаар тэр нь түм оч. Тэгснэ бас хажууд нь хайраа гэдэг октод идэв штэ. Би бүр ёо. Тэрийг бол хайраач уул ингээд яг нэг хайртай хүмүүсүүдийг би миний хайраа гэж хосууд явуугаад тээ. Би бүр хайраагаа эрэгтэй найзууд дээр хүртэл удаа яваад тийм эмэгтэй харсан. Тэр бүр яг эмэгтэй найзууд хоорондоо хайрыг за яг буугаад тэгсэр нэг альч найзтай хайраа. Тийм амар хайртай найзууд юм болоо. Амар өгний хүч гэдэг чинь амар. Тэгээ сонслооч надад Тэнгуут тэр чинь ингээ нэг хэтрүүлэхтэй нэг байхгүй. Бүр ингээ найлан хараал тий. Нөгөөх нь яг ингээ нэг тийм тунгийн харуулаад зүгээр л байж л зүгээр тий. Айсараа. Эсвэл нөгөө хэд надад тийм хүмүүсд бас биш мадвч өөрөө ч мэдлгүй тийм байл. Тэгээ тийм хүмүүсд байвал бас жоохон бас юм сураарай л. Бид хоёр хүнд заадаг хин ч тий. Хамаагаад тийм байл. Жоохон тийм байл. Бусдад жоохон сонир санагдаа. Тийм. Гоо таагүй харцаад юу гээгүй гэдэг. Эмэгтэйлэг байлгаж байгаа одоо сүүлийн үед өөртөө хэрэгжилж байгаа зүйл юу вэ?
Өөртөө хэрэгжилж байгаа эмгтээлэг байлгаж байгаа зүйл үү? Нөгөө нэг хэлжсэн амар хюп авч авчаа тэр биш үү? За хувцас сунар хоёлоо ч өмнөхдөр ярьцэрч тий. Эмгтээлэг байлгаж байгаа бүгч мөгчнөр аксессуарууд бол амар их зүүж байгаа. Би уул аксессуар амар дуртай. Тэрийг бол бүр хэтрүүлэн хэрэглэх дуртай ганц зүйл. Яжаа сүүлийн үе тренд болоод байгаа хэтрүүлэн хэрэглэх нь too much явахсан гоё гэдэг. Тэр нь амар дуртай. Зүгнээсээ хар багын зүгнээсээ осор зүүж өгдөг гэсэн. Намайг сургууль 10 жилийн сургууль тахад мааваа сургуулийн орс огч нар наваад хийдэгс. Эсма бүр яг шинэ жилийн ялах шиг явдаг. Коридороор ингээд нөө хичээл орж байгаа хувцас 0 мөл орох гал гаргаж чиглээд. Тэгээ би ингээд бүр ингээл баах юм зүүдэг зэ. Цүм мөгнөөс ингээд өмд зүүдэг гинж бүгдийн зүүдэг байсан. Тэгээд тэр мэр юм болов. Тиймэрхүү. Тэгтээ ингээд 10 жилээсээ зүүж агаад хэсэг ингээд юус огт юм зүүхгүйс үү байгаа юу? Эсвэл байнгын зүүжсэн үү? Үгүй ба ер нь бүр тийм юмгүй хоосон байж чаддаггүй. Одоо ингээ хүмүүс ч унтахсаа зүгээр нэг хатгадаг эмх ч юм уу ингээ цөөлөөл ингээ нэг юм зүүмээргүй хаяа нэг ингээд нэг альбны хүлэн авалт маавалтанд явж байгаа. Тэнгууд нэг юм сувдын эмэг мэмэг зүүчингууд хажуугаар нөгөө нэг энэ 3 4 цолтондоо юм зүгээр түмээс өдөө тэднийг авдаг. Авчгаар амар эвгүй болчиход идэв. Би ч 10 жилдээ бас нэрээ бол ялах шиг байсан. Тэр чинь дандаа унждаг юмнууд модсаар зэлээ баахан төмөр өнгөтэй. Оюутан үеийнхэн зураг үзчих юу ямар амар тооноглол вэ бүр амар гэ тооноглол бүр шилмэлгээ зүүс ингээ доор нь телемэлэн бүр давхар мах юм мөрөвч өмс. Тэгэхээр би бас яг тэр үедээ тийм байж байгаад хэсэг бүр огт юус аксессуар зүүхэ бэлдсэн байсан юм. Чихэндээ нэг юм ганц хатгадаг юм зүүдэг амар тийм зөөлхөн одоо стилтэй ч юм уу имиж нь өөрөө юм нэг зөөлхөн дараах юм хүмүүсэд тийм хүмүүс бас гоё муухай л биш. Би яг нөгөө эмхтэй хүүхдүүд л амар тэгдэг хаа. Зүгнээс хар манган тоглоом монжуулаад явдаг шүү дээ. Тэгэж мэгэж. Одоо буцаад цүнхний ос руу тренд толчоор амар баярлаад яг нэг жоохон хөвгч болсон шиг сая. 30 гарсан хөвгшин ээж болцсон хүн зүгнээс тоглоом зүг явж байгаа. Энд тийм тараад битээ гахраа. Би ч охинтойгоо зэрэгцээл охинтойгоо болоод ээж надад өнөөдөр энийг зүүчэдэх үү? Миний охин энийг зүүчэдэх үү? Ойлоо ээлжлэдэх үү? Тэгээ яваад байгаа шүү. Бас уруулан өнгөлөгч зүгүүлж явах. Ер нь нэг л эмгтэлэг байна гэж найзан селфидэг, хорой селфидэг зүгэндээ авч явдаг тий. Чиний одоо зүгэн дотор байнга байдаг юмнэр юу вэ? Байнга явдаг бол карт. Уруулын бод угаасаа байнга. Тэгээд нөө шил арчдаг. Тий. Шил арч тэр амар хэрэгтэй юм лээ. Сүүл тасан тэр айгүй хэрэгтэй. Тэрүүгээр би уцаач чачдаг чи алкогол таагаад. Тэрмөгөөс захираа амар хэмтэх хэрэгтэй. Табаагаас чи табаагаас амар рекламцтэй. Хоёр амар онлайн ч хоёр. Би болохоор яг ингээд найз селфидэг, хорой селфидэг. Одоо хүүгийнхээ зүгүнд ч гэсэн байгаад сургацсан. Одоо бүр яг өөрөөчсөн тэр манай хөлт байдаг болсон. Тэгээ гарны тосыг бас амар гарын тос жижигхэн минисо зардаг мартаг гэдэг чинь. Тэнийг бол ингээд бүх зүгнүүдэд ингээд хайлтдаг. Чи тойл авч явдаг уу? Үгүй. Би өстө тойл авч явдаг. Уруулын шаардлага уруулын өнгөлөгч бас байнга авч явдаг. Тэгээ ингээ хаяа ингээ гаргаж ир уруулын өнгөлөхөр бас нэг эмхтэлгээ тийчнэр эмхтэн шүү гэж бодчих шээ. Ер нь цүнхэнд байнга авч явж байгаа юм чинь бас эмхтэлэг байх юу ч бас гарч ирж байгаа юм шиг. Надад болохоор яг миний өөрийн цүнхэнд болохоор хуурай ноцт салбид байхгүй. Машинд бол байгаа. Хүүхдүүд болохоор байнга дуусгах нь байнга авч өгөн тэгээд ихэр нь авч өгөөд ингээд би болохоор дандаа жижигхэн цүнхүүрд болохоор багтахгүй. Эсвэл бүр нэг юм жижигхэн нэг юм хууцсан юу гарын сав мэддэг шүү. Тэр амар хөрх. Тэр амар тэрийг аваад явж гадуур юу савнгүй үед бол айгүй хэрэгтэй. Би тэрийг хэрэглэж үзээ гэхдээ харахаар амар хөрх харагдаад. Явна гэж юус таарахгүй. Халсан цаасан сав айгүй хөрх хөөсрүүд идсэн. Тэр мөр амар хэрэгтэй. Тэгэл өөр цүнхэндтэй маш идлгүй. Тиймэрхүү юм байна. Ер нь том цүнхтэй байхлаар бүх юм аа л авч яваад жижигэн цүнхтэй байхлаар тэр стил яг нэг хэрэгтэй уруулын бодог аваад дэлгүүр аваад карт ягаан өнгө нь хэр туртайсэн юм жоохон бахтай. Би одоо ч дуртай ш. Тийм. Би ч гэсэн ер нь дуртай. Нэг жоохон бахад гэхдээ ягаан юмд амар өмс зүгээс яагаад гэдэг байсан юм бол 10 жил таагаад нэг амар охинлог сан. Үгүй гэхдээ би 10 жил тахдаг байсан бүгд ягаал байдаг байсан л та. Гэхдээ ер нь тийм найз мэд бас байдаг ус ягаан өнгөнд дургуун. Ягаан өнгө дандаа ягаан авч гэж байна. Хар өнгө мөнгө эсвэл нэг хүүхэд байхдаа нэг хурдан том болохыг хүсэж идэг ш. Тийм болов. Тэгээд том болохын тулд юм хар бараан хувц өмсөл нэг жоохон том хүн шиг харагдах гад. Тэгээд идэгсэн юм шиг магадгүй баг гэж боддог юм. Нөөрэ хэдэн настайгаас бодож эхэлсэн бэ? Би чи 1-р курст ороод охидын бүдэр арай нэг өөр өдөгсөн тий. Би яг хамгийн анх 9-р ангита хонхны ирээд штэ тий. Тэрүүгээр сормосоо бодож утсан анх удаа.
Тийм. Тэр болтол би бүр огт нүрэндээ юу ч төрөж хэрүүлж үзв. Тэгээ тэр сармусны будын тэгээ ээжийн будаа тэгээ ингээд бууж муугаад хөөхөө ингээд панда шиг юм сүлт нь явж байгаа. Тийм шүү. Би чи яг нэг оюутан болоод тэгээ яг тэр үеч нөө охтууд нүр мураа боддог болсон байсан юм. Би ерөөсө боддог гэхлээ. Явж байгаа л охтын пудр гэдэг юм аа бол пудрээс л эхэлсэн. Пудрнээс л эхэлсэн. Тэгээд нүд мөдийг бол тэгээд алхах нэг яг нөгөө зохиулсан юм шиг л нэг амар хар юм гэдэг. Тэр одоо хар тэнэр ээж боддог гэсэн. Ээжийг бодгаар бодож байгаа шүү дээ. Пудр гэсэн чи бүр амьдралтай ганц хэрглэж үзэх юм байт энэ. Октын пудр мөдр чи надад зүгээр гурал нэлцсэн юм шиг би бараг тэрний орно. Тийм шүү. Тэр үчин тийм одоо нөгөө 21-23 гэдэг нь амар. Тий. 21-23 ч угаас надад бүр цагааны цагаан. Тийм шүү. Тэр удаа бүр тийм бараа угаахгүй. Тэр манай ангийн бандар намайг амар нөгөө боркоо харнигэр гэж яадаг. Тэрэндээ бас амар стресс. Нарны тос төрөх чаддгүй. Нарны тос төрөх нөгөө тухайн үе чинь бас амар цайдаг. Тэнгууд бүр сааралтай. Тэгэл би бүр яг оргоор тэгээ нэвээ нэг юм цагаан цавтай нарны тос нүрний тосыг амар удаа хэрэглэсэн. Одоо тэгээ юу юм шүү. Ер нь 10 жилд байхаас хүмүүсүүд яг юу гэж хэлнэ үү тэрүүнээсээ болоод бас нэг өөрийнхөө өөсөө мэдрэнгууд тэрэндээ жоохон айцтай болт юм бол. Одоо гэхдээ хүмүүс тий жишээлбэл намайг би амар турхаас үнэхээр турхана ямааны 3 ясан дээр нөмөрсөн арьс юу нэг тиймэрхүү өндөр охтууд болохоор анааш манааш гээл тий. Одоо нэг хүмүүс арай гай болов яа тийм бол бүр амар болсон болов. Тэгдэг бах уу. Би бинэ битээд гэж мухайлж байгаараа тэр чинь насан туршдаа л явдаг тий. Би одоо хүртэл марцсан зэвэрсэн үстэй намайг ч байна. Тэгж хэлжсэн даа гэдэг яг хин тэгж хэлжсэн мэдгүй ч намаа тэгж хэлжсэн даа гэж бодогдоол. Гэтэ азар одоо яг тийм мухад турхаа юу л амар үнэхээр турхаа байсан. Одоо яг тийм турхаа болох юмсан гэж бодчих. Тэр үнэхээр турхаа насан туршид ясаа бас тэр нь эмзэг сэдвэл байхаа. Тий. Тэгээд өшөө тэр нөгөө нэг эмгтээлэг байх гэнгууд амьдралын ихээр шаарддаг гэж түрүү ярьжсэн да тий. Маа найз амин нэг найз байдаг байхгүй юу. Тэр ерөөсөө ингэж нөхрөөсөө юм гуйж чаддгүй. За. Эрэгтэй хүн ер нь хүнээс тусламж гуйх амар дуурайгүй. Тэгсээр хагаад ингэж жоохон хүчтэй болцсон. Одоо хүчтэй. Тэнгууд би яг эмэгтэй хүнийг туйхан зөөлхөн байгаасаа гэж амар өстөв. Биднэрт бэр болвол үнэхээр хэрэггүй илүүцэл юм шиг санагдаг юм миний бодлоо. Гэхдээ ер нь бид нар бэртайгаа яах юм? Тийш. Тэгээ хаана очиж юу хийх чам тий. Тийм ч ингэж одоо би нэг хүн юм мөрөгдөг байхыг хүсдэг. Тэнгууд манай хүнээс юм гуйж чаддгүй болохоор нөхрөөс ч гуйдаг зөө. Тийм ингэж би миний логикоор ингээ гэртээ 20 литрийн ус ингээ цэвэр ус захиаллаа гэж одоо ирээд нөгөө захиас өмнө хийж өгөхгүй бол би ингээд нөхрөө өртлөөр өртөл хүлээж байхгүй. Чи юу? Тийм. Би бол хүлээчихнэ. Тэгээ угаасаа тэрийг өргөж дийлэхгүй. Дийлхийг ч хүсэхгүй. Тэнгууд манай найз болохоор өөрөө заагаа өргөжчдөг. Надаас юу л унавлалтай би угаасаа өөрөө өргөж тэрийг хүлээж идэл гэдэг байхгүй. Тэнгууд тэрийг хүлээж идэл, энийг хүлээж идэл гэдэг эр хүний урдуур орж хийсээр хагаад нөгөө нэг эмгтээлэг байдлаа алдна. Нэгт хоёрт болохоор эрэгтэй хүнийг хийх юмг болгоч. Тэр хүн чинь бас ортой орой ирэнгууд нь хараа энийг дийлсэнгүү өргөд төхөө гэдэг юмгууд өөдөж орж ийлээ. Амар менли мэдрэмж аваад гэл тэгвнгууд баялаа хараа гэдэг чинь ингээд нэг тэр хүний эгогийн тижээгээд бас хажуугаар нөөрөө ч гэсэн энэ хүний хэрэгцээтэй амьдарч ин гэдгийг харуулад бас ингээд гоё штэ тий. Тэгвэл тийм байдлыг алдагдуулаад тэгвэл эр хүн ингээд би ингэрт одоо надтай надгүй ингээд энэ хүн лампад сэлчих юм байна юмад сэлчих юм ингээд бодогдоод идэв юм шиг санагдсан. Бас маадгүй. Би болохоор нэр очгүй байхгүй бол авал төвчдөг байхгүй юу? Байхт нь бол угаасаа нэг ганц аягаач чүүжээд даахгүй штэ. Чи надад ус игээд өгдөг юм. Нэг юм чадваргүй болоосоо ч. Тэгээ байхгүй үед нь бол угаасаа ус дуусч байгаа учраас л усаа уухын тулд л хийж байгаа юм л та. Би бол өстө хизээж ихгүй. Би яг нэг тийм төрлөө. Ер нь бол өөртөө тэгж юм хэмтлээ. Ажил дээр тэр нөгөө хэсэг нэг юм устай байсан. Хэдэн жил өмнө. Тэнгууд ажлын ах нарыг дандаа өргөлдөг гэсэн. Тэнгууд нэг манай ажил дээр нэг өөр эмэгтэй хэсэг ирээд өөрөө хоёулаа хамчаа өргөжлөлтэй гэж би юу ажил мэжлэр бол угаасаа өргөж чадахгүй шүү дээ. Эрэгтэй хүн угаасаа байгаа бол өргөж. Яаж ч хүн амьтаа хайж болж байгаа л өргөөлөх баг. Гэр мэртэй бол тэг ялцчуу те. Яа гэж яхал нэг юм өрөө тавьчаал. Гэтэ тэнгууд би тэгээд илүү намайг цаас очих гэлээ л те. Одоо нэг юм зүгээр хажууд махт нүг зүгээр жижигхэн усны таглаач онгоолож чадахгүй болчоод ганцаар байхдаа тэрнгүү амар хийж чадаа шүү дээ. Чичээд ямар сэний бэ? Намайг харахаар ямар ч хүч чадалгүй болчих юм.
чи өөрөө юм ийм супер хүчтэй юм шүү. Миний хам хүчийг сорчдаг гэдэг байхгүй. Яа уусаа үнэхээр чадхаа ичдэг хажууд нь бахаар. Би чадхаа байдаг би уусаа чадхыг хүсдэггүй юм байна. Амар сонио. Энд чи их том ялгаа шүү. Амар тийм байна. Би бүр ингээд муухай лахалтай хүн амтан би ингээ найз залуу биш зөө. Хайртай дуртай биш. Зүгээр хажууд эрэгтэй хүн биш тий. Би энэ тэр эрэгтэй хүний үүрэг гэж боддог. Энэ зүгээр аим муухай байх зөө. Гэтэ тэр хүн ингээ хажууд сууж хаад бид хоёр хоёулаа хамт одоо чинь ундаа авч уулаа гацтай ундаа. Зүгээр л найз. Тэгээ би зүгээр ингээ шууд автомат би тэрийг оролдож ч үздэггүй зүгээр маяг өгдөг. Тэгэл нөөт нь онгоолгоод ингээ буцаад би эр хүн болгоныг бүр албаар тийм байгаасаа гэж боддог. Би тэрний заавал ихнэр болохоор тэр хийх ёстой биш. Угаасаа байглаас би эмхтэн жирхтэн чи яа ганц эмхтэн юу онгоолгоод өгчөж болдгүй. Яа ганц эмхтэн хаалга онгоолгоод өгчөж болдгүй. Тэг би бүр нөгөө нэг юу ажлын офис ингээл орж гардаг хаалга ингээ явж байгаа. Хажууд эрэхтөө яг ингээ зэрэгцээ явж хизээч өөрөө төрүүлж онгоолгоод байхгүй. Би тэрийг яг нэг бодоо санаал за энэгээр онгоолгоно гэсэн юм байхгүй. Би угаасаа рефлекс болсон гэх юм. Очоод ингээ зогсчдаг зав. Тэнгуут ингээ хажууд явж байгаа эрэхтөө ингээд онгоолгож өгвөл би тэгэл ингээл ордог. Яагаад тэгээ сурсан maybe Орс сурсны хойж магадгүй би Орс 5 жил байхад Орс эрэхтэн хүмүүс залуусууд бүгд хаалгангууд бүр өөрөөсөө гүйж ирж байгаа юм болов. Тэр нь би хөөх хүмүүрхэндэж би бүр Орст хөрх юм шүү дээ. Зүгээр л тэр Орс эрэхтэн хүмүүсний сурсан манер нь тийм байдаг хгүй юу цаанаасаа. Тэнгуут нь Монголч гэсэн яагаад тийм байж болдгоо. Тэгээ би ингэж очоод ингээд зогсоол юм зарим эрэхтэн хүмүүс амар ингээ гахаа харан зав. Тэнгуут би өдөөсөө гахаарангууд ингээ пантал оголоо. Гэсэн чинь нэг таньдаг маань ажигчсэн. Йоо энэстэй юу гэсэн төрцөн амтсан шүү юу гэлээ дагин юм байгаа гүнж юм байгаа хаалгаж онгоолгож чадахгүй тэгэнгүүт тоглол хэлж байгаа юм чи эмхтэй хүнд зүгээр хаалга онгоолгож өгчөр яачаад байгаа тэгээ ийм юм ярихгүй дараа нэг машин барьж байгаа эмхтэй нэг энэ эмхтэй юм байж гэж ярих болохоор бүгд тэр аав нийлэл ярьцгаад юм гэж чи хүндэлж сурах хэрэгтэй гэж би бараг заагаад байна. За ер нь би өнөөдрөөс гэртээ ганцаараа байхта ус өргөж хийхгүй мэдээгүй. Очоо хүлээгээл ангаал гэж. Эсвэл дэлгүүр гараж ижиггоос аваад ууч. Орж явгад зүгээр усын тавьж өгчихлээ гэж хэлсэн. Тэг сонсноо. Чамаа хүлээгээл байж игээд. Би тэгээ одоо өөрийнхөө хүүг ингээ бодонгууд хин нэг эмхтэй миний хүүгээр ундаага аяатлал тусаа зүудэд нь би тэрийг л одоо өөрөө ихгүй гэж эзэс хэлэхгүй. Энэ амар зүв санагдаж. Би хүүгээ харин ч эсрэгээр нь одооноос ингээд сурах гэж хичээж байгаа. Хаалга маалга ингээд би удаа муутай жижигтэй онгоолгоод онгоолгож өгөх юм байхгүй. Одоо баг өсвөлдө тэгвэл ээжи би гэж хоёроос гүйжилж юм. Анханаас нь бүх хэрэгтэй хүмүүс сурмаар байна. Тийм. Би болохоор тэгээд яг би өөрөө нэг юм хамаг нэг айлын ганц болохоор хамаг юм хийгээд өсөж сурцсан шүү дээ. Хадаас ол юм хадаад үлэх чинь сандалны хүл нь хуурсан байл очиод толбчин тийм хүн амьтаа хүлээгээд байхгүй. Анх тийм биш анхны хэдэн жил зүгээр чадсан шүү дээ. Би ингээл босоод ингээл энийг хийчих шүү дээ. Гэт шууд өмнөөс нараа хичээлээд байсан байхгүй. Одоо бол болцсон. Сүүлийн хэдэн жил нэлээд олон жилийн өмнөөс бол болцсон. Тэрийг хадаараа гэж хэлээд хадагдаагүй 2 жил болж байгаа манад байгаа. Сонсож байна уу? Би хадмаар л очиод зүгээр нэр алхаж ш нэг мараа хажаал ингээл зохиол хадчих юм байгаа. Гэтэ хадахгүй л байгаа. Тэгээ яг урдуур нь орохоо байсан. Тэгээл бараг байран дээр нэг тийм хийгснээр тэр чинь чамаа хүлээгээл мэдж байгаа. Хийх бах уу? Өнөр нь ярс орохоо байсан. Тэгэхээр бас нэг өөрөөсөө нэг ачаа салгаа авчиж. Тэгвэл бол ёо за тэр ингээ хадчих юмсан энийг ингээ хадчвал нэр нэг ажил болох гээд байна. Яг тэрийг хадлаа гэдээ одоо яах гэж байгаа юм дээ. Манай ялэр ингээ хийх стэм нэг нөө эр хүнээр нь хэлэх чинь зөв. Ээж яг тийм байхгүй юу? Би яг яагаад тэгэж бодсон чи ээж аавын урдуур орж бүх юм хийдэг зав. Манай ээж уусаа бас чадах юм чи би өөр чи чадах юм чи. Би тэрэнд амар дургүйс. Би хар багыг харцаад яг ээж өөрөвдөд ч юм хайрлаач юм. Тэ нэг хаяа ингээд зүгээр суучаасаа аваар хэлчихээсэй ч гэдэм үү гэж бодсон. Дунгууд манай ээж тана юу ээжийг болохоор манай өвөө заяа. За. Анх аавыг хүргэн болж ирэхэд нь манай хүргэн чинь цагаан гартай юм байгаа гэд ингэж ирэхлүүлсээр байгаа заяа. Тэгээд ээж бүр сүултээ манай нөхөр чинь цагаан гартай юм байгаа гэдэг болсон заяа. Тэгээ ингээ бүх юм нь өөрөө хийсээр хагаад жоохон тийм давраацсан ер нь бол тэгээ би хизээч ирэхдээ ингэхгүй юм байхгүй гэж харсаар хагаад тийм болцсон байна. Ер нь дэлий бага наснаас л юм шүү. Бага нас өсвөр наснд юу туулж юу өнгөрүүлснээрээ яг одоогийн би үсэж байгаа юм. Тийм. Тэгээ яг гинт би одоо ингээл би чинь юм тийм гэхгүй яг нэг багын нэг хүмүүжил яваад ирсэн тий. Тийм байна. Яг тэгж л утсан юм. Ээжээ хараад тэгээ бас ингээл яг тэр юу бөмбөсдөг гэдэг чинь яагаад гэхээр
эмгтээлэг энерги яагаад хичээгээд байгаа юм бол гэж бодсон чинь юу бүхтэй бид нэр хизээч ингээл алцаагаа суудгуулах. Юу бүхтэй бид нэр ядаж алхахтаа ингээд зэх залхах ингээл явдаг байхгүй. Тэгээ цэвэрхэн хөлмөлөө ингэж тавьж байгаа л тий. Тэгэхээр тэгээд ирэхээр цаанаасаа би хаагаа ч гэсэн гоё авч явна. Тэгээ гоё авч явах ёстой биш л дээ. Гэхдээ энэ чи эмгтэй хүн байна да. Гэдэг үг вэ штэ тий. Тийм штэ эмгтэн хүн болгон гоё. Ер нь бол тэгэл хаашаач гарсан яг нэг гоёод гараад явах чинь өөртөө ихтэй байдал. Тэгээ ер нь ингээд нэг юм гоё. Тэр чинь ингээд өөрөө өөртөө зориулаад нэг гоё эмгцэгцтэй байдлыг сураад. Би одоо ганц юм алцаасмаар байна. Би амар нүч харлаа штэ. За хоолой амар нөгөө юм сонио. Тэрийнхэн ч юм уу айдуу зөөлөн болмоор байна. би тийм би зөөлөн ингээ хоолойд эмгтэн хүмүүс идэв штэ тий ингээ цаанаасаа над шиг үү. тий ер нь тий Би ч надад арай сонсоол нэг гоё юм тийм хоолойтой болсон. Тэгээ хоол бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Өөрчлөгдөхгүй. Гэхдээ би болгоё гэж болгож чадахгүй л тий. Гэхдээ зүгээр ингээ хаяа өөрийгөө ингээ нөгөө эмоцсондоо ингээ амар хаппи ингээд гоё юм ярьж мэрж явах үед ингээ дууны тоон ингээ чангараа. Тэгвэл тэр нь би мэддэггүй байхгүй. Нөгөө хүмүүс наваа найзууд юу аяах ингээд тэгвэл юу янаас би чамд хэлдэг ш. За цагаан бол авах уу? Дууж чангараад байна. Йоо манай хамаатан саднууд уулзахаар яадаг гэж үзэж байна. Нэр чинь бүгд ингэж харж ирдэг хүмүүс. Бүгд би биний давах гад харин тий. Тэгээ бүгдөө ингээд хаппи гоё юм ингээд ярьцгаах юм бол та хоорондоо ингэцгээд бүр ингээд чангараад байдаг те. Тийм ш. За эмгтэй хүн бас ингээд нөгөө тэгээд дээрээс нь чанга холооноос гарна хурдан ярих ч амар буруу гинэ. За буруу саад ч байгаа. Эмгтэйтлэг хүн чинь өвгөө зөөж тайван удаа ярих хэрэгтэй. Би яг нэг тийм хичээг сонссон. Гэтэ би бол өөрийгөө зөөлөн ярьдаг гэж бодохгүй. Тэгж бүр зөөлөн би бүр ингээд зөөлөн яриад нэм намуухан тоонтой хүн ярингууд бүгд намуухан болоод яг тэр хүнийг сонсгоод ингээд анхаарлаа төвлөрүүлт юм. Уусаад л ингээд чанга ярьж байгаа юм бол ингээд зарим яриаг ингээд оруулаагаар бүрэн сонсгоо. Яг зөөлөн ингээд юм ярьж байгаа юмсад гэж. Ясаа? Тийм үү. Ингээд уус өөрөө өөртөө хүнийг татах чадвар юм уу тэр одоо тийм гэсэн. Харин тийм би яг тэр хүн тийм хүнтэй уулзчаад бас тэр манай топ модель одгөрлөгч маань байна. Тийм шүү дээ. Тэр нөгөө нэг маш үгээр тийм зөөдөг тийм. Секундын зайтай ярьдаг үст. Би ч нөгөө хурдан гол юм яар гэдэг хүн шүү дээ. Ер нь бол өвөөд зөөгөөд ингээд ёо хэл гэж боддог. Гэтэ тэгээд сурах хэрэгтэй юм лээ. Тийм. Одоо бид эдийг авдаг яриана гэж байх уу? Хэрхэн эмэгтэйлэг айдуу зөөл ярих бай. Тийм онлайн анги байна уу? Гэтэ ингээ хаяа ингээ санд манд зүйдээ үгүй хаа санаад ч яах юм бэ зүгээр 50 юм яриа өрнөж байгаа үед бол гэл 50 байж штэ би ч одоо галзуу солилт юм ш байнгын юм байхгүй штэ тэгэнгүүтээ яг ингээ эмоцтой гоё би энэ ярьж байгаа ярианда өөрөө сонирхолтой өөрөө тэр хүнд юмыг гоё хурдан яриад ойлгуулаа тий хариултаа аваад ингэмээр байгаа үедээ ингээ өөрөө мэдлгүй хурдан яриад тэгэл хоолоо жоохон чангарч мангараад байхгүй тэгэхээр жоохон тийм одоо чи заяа гэж үгүй хойлоо одоо 4-5 дугаар бичсэн байна шүү дээ. Ингээд тэрийг хойлоо тус-тустай үзэж байгаа шүү. Хамт үзег байгаа шүү. Тус-тустай үзэнгууд чи өөрийнхөө давуу тал болон сул талаа яг юу вэ гэж харж байна. Яг өөрийнхөө би чинь ийм юм шүү. Энэ талаас ингэж хард юм эсвэл ингэ тийм бэ. Миний яриа юм бэ гэж өөрөө яаж дүгнсэн. Энэ амар том дүгнэлт болж илээ. Би л чи тэгж дүгсүү би зүгээр ганц хараад энэ гараа хөдлөхөө болчихсон л. Окей хүн өөрийгөө нэг гаднаас хизээж харж чадахгүй гэдэг шүү. Би ч өөрийгөө ийм гэл гэсээр хүний нүдээс ингээ харахлаар ямар харагддаг бол гэдэг ч юм уу тий. Гэт нөө тэгж бодо бичлэгээ үзсэн чинь би болохоор ингээ яг ярианыхаа темпт бол амар хурдан ярьд юм байна. Тэгэн гутаа үсэн амар хоролцд юм байна. Тэгээ амар нүрээрээ ярьд юм байна. Чи болохоор гараар яа би бол нүрээ хөмсгөө дээшээ доош нүрээ дамаад дээшээ уруулаа гэж амар царайны хувиралтай ярьд юм байна. Тэгээ арай л амар арзааж ярцаад дээ шүү гэдэг. Би энэ дээр анхаарах хэрэгтэй юм. Эсвэл ингээд ирүүмэр за жоо ингэж сах юм байна. Яг өөрийгөө ингээд нэг юм үйлдэл амар хянах одоо нөө буруу жоохон муу харагдаж байгаа өнцгөө ч юм уу тий олж хараа за ярьж байхдаа энийг анхаарах юм биш шүү. Энэ яриа ч юм бол ингэж яриул зүгээр юм байна гэдэг ч юм. Тийш тий бид нар тэнц тэгэл тийш ингэж суучаач. Тий ээж аавал биш бол тэгэл бараг хэлэхгүй шүү дээ. Тэгээд тэндээс хараад өө би ч одоо ямар муухай бүгтгээд байна гэж бичсэн. Тэгэхээр ингээд өөрөө өөртөө нөө хүмүүс чи яриа чи өөрөө өөртөө ярьдаг уу? Хүмүүс ч ингээд талент ташаалсан бараг цаг өөртөө ярьсан гэдэг. Шисотой юм шиг байдаг. Гэхдээ яг цаг яриад тахтай. Яг толтой ингэж ярьж игээд эсвэл та. За яг толиндоо ингээ хараад нүрэ будчих та яг бодол бол бэ. Яг ингээ шууд ингээ ярина гэдэг ч бас
эвгүй юм шиг нэгтэй хамгийн гол нь бас зөвл юм байна гэж би бодоод. Жинхэнэ өөрөө өртөгөө л ярих бол өөр хинтэйгээ тулж ярих бай гэдэг ч юм уу хэцүү. Тэр бас амар. Энэ өөрөө нэг мэдхгүй би ямар анаг мэдхгүй байх юм бол нэг зүгээр гэртээ камер тавьчаад уцаараа бичлэг хийж яадаг. Гэр хүүхдтэй харж ингэ тавьчаад ингэ харчих юм бол бас тийм. Тэгээд би чи юм бэ, тийм бэ гэдэг харуул надад тэгвэл их бас зүгээр юм гэж бодогцсон. Хэрэгтэй юм биш үү? Нэг ихэнх айлууч одоо гэртээ нэг хүүхдээ хардаг камерман. Тийм шүү дээ. Тэрийг бас нэг хаяа нэг үзчихвэл өдөрт гэртээ ямар хуу байдалтай харагдчих. Би ямар хуу байна? Би яаж ярьдсан бэ ч гэдэг юм уу тийм. Тэрийг амар ах. Би амар хурдан ярьдаг гэдгээл анх удаа л энэ подкастнаас мэдсэн. Тэгээ би л анзаараад байна гэсэн чинь ээж бас анзаарсан байсан. Тийм. Би чи ярихлаар яараа хурдан ярьдаг. Би өстөө тэгээ анзаараад тэгээ анзаарсан чи тийм би ч амар өөрийгөө удаан хүн болгол намайг удаа нэг зөвлөх ярих чан ярмар гэж үгүй юм байна гэж бодлоо. Намайг бас амар хөсөн оролтод юм байна гэж хэлж илээ. Тэгэхээр нэрээ тийм байж бас. Яг бит хоёрын хөсөн оролдоод ингээ байнгын тонгочоод байгаа. Нэг камертаа бас тасаагүй гэх гэж бодлоо. Яг ингээл бэлэн ингээд сууж идэг хүмүүс биш нар чинь биш шүү дээ. Анх удаа телевизийн хүмүүс бол биш. Жүжигчнээ яг төсөөгөө сургуультанд сууж байгаагүй. Тийм шүү дээ. Эсвэл камертагаа анх удаа л ингэж удаан ярьж үзэж байна. Тэнгууд ингээд духгүй байвал жаа тэр юу лээ? Өршөөгөөрэй. Одоо нөгөө нэг комент ирсэн байсан шүү дээ. Тэр комент гоё шүү. Гэхдээ нөгөө юм уухта телефоноо ингээд тэрхий энд зүүчгээр сонсогдоод байна. Тийм. Тэгэхээр би нэрээ ингээд бодсон чинь дараа нь ингээд үзэж чад. Өөр ирэхгүй тэр яг ингээд сонсогдоод байгаа хгүй. Тэгээ өө яана нэрээ амар сонсогдсон юм биш үү? Тэр чинь мэдхгүй байгаа. Энэ мик ч одоо ингэж барих нь зөв, ингэж барих нь зөв, эндээ барих нь уу гэдэг мэдхгүй болоо. Би угаас нөгөө гараа хөдөлгөж ярдуулахөр юм зүгээр. Би ч одоо амар зөөлөн байна. Хүн бол амар сул байна гэдэг учраас тулгаж ярихгүй болвол манай эмчээ хаяахан холоотой хүн. Тэгээд шарлаа биш. Тэгээд тийм байна. Тэгж нэг өөрийг анзаарсан юм биш үү? Өшөө надад эмгтээлэг болгомоор байгаа нэг юм байна. Намайг амар загинж харцдаг гэсэн. Тийм үү? Тий. Ямар хүмүүс үттэй бүгдээр нь тэн үү? Ямар хүнээс ассан? Буудлын одоо бид нэр ингээл цаг зав өнгөрөөж тэд нар ингээд анзаарах гэсэн мэ чи ууртаа юм. Чи яг загнаад байгаа гэж юм. Би загнаад биш тийм. Хүчээ сайн загнаад хэлсэн шүү дээ. Тэгээд дараа нь ингээд хийсэн үгээ бодонгууд яг тийм загнацсан юм шиг. Одоо би ханаас нь хээж юм одоо ингээд зөөлхөн тэгчхүү ингэчхүү гэж асуудаг хүмүүс байдаг шүү дээ. Би болохоор зүгээр наатаа ингэчгүй дөө эсвэл тэгчих гэж мэгээд хайчдсан юм шиг байгаа. Би тэгээ тэрийг өстөө мэдээ. Одоо ингээд би ингээ хамт байх тусам одоо тэд нар бүр намайг загнадаг гэдэг болцсон байхгүй юу. Өөрөөсөө ингээ нэг ганц хоёр анзаарснаа ингээ сүүлийн бүр ингээ төмөж бүр ямар ч үг хэлсэн баг орж сайн байна уу гэсэн чинь загнаад араа гэдэг болцсон байхгүй юу. Гэхдээ тэр нь яг нэг бодлын ам муухай байгаа. Гэхдээ хаяа ингээ бид нар хоол идэх сууж байгаа би ингээ зөвхт мөхштэн. Одоо энд ирээгүй хоол нь тэр байна шүүгээ хэлчихэл ингээл юм айд нөгөөд нь зөвхт загнаа гэж байгаа юм. Яана тэгээ сонсогдсон уу тийм би өөрөө тэрийг мэддэг үү. Би тийм яагаад тэгээд юм бүү би чиний юуны хамлаа Орос яриа чинь амар юм ширүүн штэ ер нь бол одоо үйлбэр орсоор чинь төгсгөл нэг тийм солонгос нь бол ийдэг төсдөг штэ. Тийм ч орос хэлний онцлог нь тийм бас байж магадгүй юу? Бас maybe. Гэхдээ би орсоор ярихаар хүмүүс амар туртай. Одоо би намайг орос монголоор ярьж байгааг сонссон найзууд орос хэлтэй найзууд орсоор ярихаар нэл хийгээд гэдэг байхгүй юу? Тэгээ би яагаад тэгэж бодоод байт юм бол гэсэн чи миний яг орос хэлний үгийн баялаг угаасаа тийм шүү. Монгол хэлэнд болохоор би тийм нэг мэддэггүй. Сул үг мөгнгээ жоохон юу юм болоо. Би тэгж чамд тэгж санагдгүй цагиж байгаа юм шиг. Мэдгүй. Би нэг анзаардгүй шүү. Би ч тэг хийгүү дээ. Эсвэл яана би энэ янзаар нэг ааштай энэ болчихоо тэгэж бодогдоод яана тэрийг амар сүүлийн үед хичээж байгаа. Тэгээ ингээд чат мат нэр ингээд юм бичингууд хойноос нь кк смайл нэмэхгүй бол тэр чинь яг ингээд нэг ууртаа уншигддаг шүү дээ. Яг тэгж ярьдаг гэдэг байхгүй яг тэр шиг. Чатан дээр ингэдэг шүү дээ. Одоо яг нэг хүмүүсүүд ажил ярьж явах үед тэгчүү хөө гэдэг чинь амар зөөлөлт юм байли. Би тэр хөөг амар сурж байгаа. Хүмүүсд хөө гэдэг харна хата ямар сони эхлээд буудгүй байсаахгүй амар сони. Яагаад хаа бол гэж утсан чинь хөөч нь бол англиараа дээр юм уу да. Бараг тийм болоод байгаа байхгүй. Сая тэгчүү дээр мэрэглээ тэгчүү хөө яг ийм агаар нэг болоод байгаа. Би өөртөө яг нэг яах юм бэ гэж бицээхгүй. Тэснээ нэг найз руу хариулж ирсэн юу ч лээ. Тэгэхээр яах юм бэ гэж бицсэн чи өөрөө ингэс яах юм бэ?
амгаа шидээд амбэ хөө гэсэн чи манай хөөч гэж бодсон. Хөөч амар юм үгийг ингээд зөөлөлж өгдөг юм байлээ тий. Тэгээд тэгэнгუут эмхтэл ярьчихсан. Юу бүр ингээ яриа жоохоо хөөрөмөр орчлоо. Нөгөө нэг цай чанах, хүнд цай аягалж өгөх, хоол хийх гэдэг чинь бас нэг эмхтэй хүний нэг цаанаасаа нэг үүрэг байгаад байгаа шүү дээ. За. Одоо тэр хүн зочин байна уу, зочин биш байна уу? Орж ирсэн хүнд нэг эмхтэй хүн нэг идэ амсуулах цай хаягалж өгөх мөх нэ тэрийг ер нь хэр сурсан бэ? Чи сурсан уу? Тийм шүү дээ. Би чинь эмээ өөдөө өссөн болохоор тийм бол айгүй сайн сурсан. Ер нь ямар ч хүн орж ирсэн эсвэл нэг цахилгаан ч юм уу сангийн хүмүүс орж ирээд гэрт юм хийх юм бол 5 чихэр хүчдэг. Бэр одоо сурч. Бэрөөсөө тийм. Ер нь нэг юм эмээ өөдөө өссөн хүмүүс тийм юм айгүй сайн сурдаг баг. Тийм шүү. Тийм би чинь тэгээ нэг айлын ганц байх үедээ тэгээ дандаа эмээ өөдөр орхигдчихдаг бас болохоор эмээ өөч нь болохоор за тэгэл за хүн орж ирлээ аягны амсар зуулган цай хийж өгнө хоол хийж өгнө. Тэгээ бүр тулталмаар хоол мал хийж өгнө. Арайч тэгж хүн ирэнгут би шууд хоол хийж өгж. Арай тийм амар төвшөнд бол очоо. Гэхдээ хүн ингээд тухтаа ярьсан байгаад манай гэрт удаан цагаар суух юм бол газ бас хоол хийж өгч. Тэгвэл хүн ингээд өсөж байгаа бах гэж боддог амар дурггүй. Тийм байна тий. Би харин тэрийг сурах гэж хичээж байгаа. Яг одоо нөгөө нэг тусдаа гарсан эмэгтэй хүн болцсон одоо өрх толгоос эмэгтэй өрх толгоос юм шиг гэрийн эзэгтэй болчиход байгаа шүү дээ тий. Өмнө чинь гэрийн эзэгтэй ээж гэдэг юм бол ээж тэр мөрөг хийждэгс байхгүй. Тэр нь тийм шүү дээ. Тэгвэл одоо л яг сурцаараа л байна. Хаяа мартчихамаа. Хаяа найзууд ороод ирэхэнгүүт нөгөө дотны юм чи орж цагаан галж байгаа ч гэдэг юм уу. Одоо би өнөөдөр чинь тий. Би чамдаа ярилж өгсөн шүү дээ. Яг ингээд юм хитрхи дотно болохоор за өөрсдөө чинь эдэн намаа мэдчихэм чинь гэсэн болсон. Тэгвэл өөр хүн манай гэрт орж ирдэггүй. Тэгвэл нэг өөр хүн ороод ирэнгүүт надад амар нэг эвгүй awkward. Яах вүлээ гэдэг. Нөө цаачлаарай мэцээ гэх юм. Цаанаас тэгтээ тэр амар буруу байгаа байхгүй. Би яг тэр эмхтэй хүн байна. Чи сурах ёстой. Тийм гэж бодоход одоо хичээж л. Одоо ихтэй бидний үе чинь ер нь бол хаягдаж өссөн хүмүүс шүү дээ. Мөнчгөөрөө өсцгөөс хүмүүс шүү дээ. Дандаа ээж аанаар амар их ажилтай. Тэгэл тийм байсан болохоор бидний үеийнхэн тиймэрхүү жоохон муу сурсан юм болов. Одоо найзуудаа ер нь очихлоор айгалж өгөхгүй. Тэгэл сайхан ороод ингээ сайхан юмараа сууж лээ. Цаймаа өгөхгүй. Хүү ялын нэг аягны амсар зуулах уу яах уу гэдэг нэг эсвэл хүүт ус чамаагүй нэг уучаа гард юм уу морд юм уу тэгэхгүй л өө нэрэмэ гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү найзууд ерөн тойронд ер нь их байдаг хаяа нэг очихлаар. Тэгэл нөгөө нэг. Гэтэ тэр чин тэгэл бас л нэг юм сүний сурах хэвтэй зүйл эрэгтэй эмэгтэй гэлтгүү сурах хэвтэй зан юм болов. Гэтэ хүмүүс тэрийг эрэгтэй хүн дээр хизээж амар хүн дээр тусгаж авахгүй хаа тий. Хүмүүстээ яг эмэгтэй хүнээс тийм үйлдэл хараад хүлээгээд байдаг юм болов уу гэж би бодсон. Тийм нэг эмэгтэй хүн байна да гэж бодогддог. Би тэгтээ өмнө нь анх ингээл одоо эмэгтэй хүн байна да гэдэг үг амар дургүй байсан гэсэн. Тэгээд одоо бол би амар туртаа болж байгаа. Ягаад тэр би эмэгтэй л байх туртаа байгаа. Тийм байна. Чи сүүлийн үед ер нь айгүй их эмэгтэйлэг байгаад байгаа шүү. Тийм. Би зөөлөн байх туртаа, тайван байх. Яаж би за би яг одоо л юм эмэгтэйлэг болох хэвээр байна. Одоо ингэж юу хүмүүсийг гэдэг чинь яг юунаас гарч ирсэн хоёул өмнөх дугаар тэр яриун сайтаад байгаа юм. Чамд яг юунаас болж одоо ийм мэдрэмж төрөөд одоо би ингэж хэрэгжүүлмээр байна гэдэг бодол орж ирж байна. Ядраад юм болов. Яг ингэж ганцаараа байгаад ингэж амьдраад ингэж яагаад эхлэнгууд амар хүчтэй байхыг шаардаад нийгэм ч юм уу эсвэл найз нөхөд ч ихтэй мундаг өсч хүчтэй шүү гэж. Тэр үгнээс нь залхацсан баха. Би яг надад тэр Исмач амар хүчтэй амар мундаг шүү гэж хэлж байгаа найзууд амар их байгаа. Тэд нар надад таалагддаг байхгүй. Тэр үгийг сонсгоор би баг нүдэн лүнцээ шууд дарамт хүлээж байгаа. Би хүчтэй үнэхээр би энэ амьдралыг сонгоогүй шүү дээ. Би чи нөгөө 9 хүүхэдтэй болоод байж байхыг хүсдэг байсан. Ээж байхыг хүсдэг эмэгтэй хүн байсан. Тэгээд хаалтчгүй одоо ингээ ганцаараа ингээ байж ийн. Тэгээд аргуур ихэнд хийж ийн. Тэгтээ хүчтэй байна шүү гэдэг чинь над комплимент би над өгч надад харин ч муухай санагдаад ингээ бодох. Тэгсээр байгаа сүултээ би хүчтэй баймааргүй. Би зүгээр юм юу ч чаддгүй зөөлх эмэгтэй хүн баймаар гэдэг бодол амар ирдэг болцсон. Тэгэл асуудлаа шийдэх амар хэцүү. Би асуудалтай угаас надаас өөр хүн шийдэхгүй асуудлууд амар их байгаа шүү дээ. Тэнгууд би тэрэнд
би зүгээр нэг ямар нэг эрэгтэй хүн хажууд байж байгаад миний энэ асуудлыг шийдэдэг үсэ гэдэг ч юм уу тийм бодолтой болцсон болохоор тэгэл эмгтээлгээл тийжээгээд амар санагдаад байгаа юм би. Тэгээ чамайг дагаад би бас эмгтээлэг болох ёстой юм байна гэж бодоод. Өмнө нь болохоор одоо ингэж жишээлбэл энэ сэдвээр ярьдгүй байсан байгаа шүү дээ. Тэгээ энэ тэндээс одоо янз бүрийн подкаст сонсохдоо зүгээр л одоо юм хийж хатаа сонсч очроо яг ингээд тоочны би өөр дөр хүлээж гоо нэрэ тинтэй гэж бодчихдаг. Хоёулаа ингээ яриа сонгоод нэрэ энэ ч амар чухал юм байна. Эмгтээлэг байх ч амар чухал юм байна. Би ч одоо манай хоёр хүүхд бол надад миний гараас л гарцсан учраас би өөртөө хангалттай 100% цаг зарцуулж болох боломжтой болсон байгаа учраас нэр ягаад ингээл бай дурсгалаараа явуулсан юм бол тэ ядаж нэг жижигэн өөртөө хэрэгжүүлж чадах юм нэрэ хэрэгжүүлээд гой бай гэдэг юм сурч байгаа. Гой бай харин тийм гой. Тэгээ ядаж нөгөө нэг ээж хөгшөрч штэ хөгшөө юм болсон багт манай хүү ч юм уу манай ээж залуудаас амар гангаа хөхөн байсан штэ гэдэг юм уу те амар гой байнга нөртүүлэл байнга нүрэ буцаад өсөдөө бодломсол гэл ингээл ярил тийм дурсамжтай байгаасаа гэж бас бодсон яг байна. Тийм шүү дээ. Тэгээ би намайг харж миний ирэх хүү ямар эмэгтэй хүн гоё вэ гэдгийг сурж аваад тийм чинь би бас дагуулж ирэх эмэгтэй амар гоё эмэгтэйлэг зөөлөх эмэгтэй хүн байгаасаа гэж хүсээд айлбал бүхнийг ингээ урдуур ороод эмэгтэй хүн ингээ хийгээд идэв шүү дээ хүүдэд харуулгыг амар хүсдэг. Тэгээ би яг тэрийг чинь бас яг нэг хүүхд дээр өргөжлүүлээд нэг миний одоо байгаа байдал хүүхд дээр яаж нөлөөлөх вэ гэдгийг When life gives you tangerines. Чи дээр явж байлаа. Тусна. Би 11-өө үзчихээ тэгээд үлдээсэн байхгүй юу? Тэрэн дээр яг нэг 10 дээр л 11 дээр яг нэг уйлсан нь яг тэр нөгөө нэг охин нь нөгөө хоёр талын ээж аваад уулзаад хоол айгалж өгдөг. Тэрэн дээр би бүр асгараал нэрээ ингэж л нөлөөлдөг байх нь. Одоо жишээлбэл сая хоёлаа ярьсан хүүхэд байхад одоо яаж өссөн? Яг тэрүүгээрээ л яг би болцсон. Тэгэхээр хүүхэд насыг нь одоо нэг гоё хөөрхөн бид нар бүгдээрээ л хичээж байгаа шүү дээ. Уул нь бол тий хүүхдээ муу хүн болоо гэж бодохгүй. Тэгсэн хэрнээ тэр нь хитрхи их нөгөө одоо тэр ээж бол кинонд өөрийгөө хайцсан тий. Өөрөө нэг юм усан шүлийн нөө бусцтай ингээд хүүхдээ тэгсэн охин хүртэл яг тэрийг чи ингээрэй гэж хинт зааж өөр нь үйлдэлээрээ ингээд хийцэн тий. Яа тэрийг хараад гэж тэр хэсэгээрээ үйлүүлжсэн шүү. Үнэхээр тий. Тэгэхээр яг нэг тэр хүн болохоор тэр кинонд охиноо бүр ингээ юу ч хийхгүй нэм эрэх тайх өсгөөсөө дээдийн хэрэглээрээ одоо нэг үлээ миний үзээгөө үзээрэй гэж тэгэж өсгсөн хэрний стил нөгөө хүүхэд нь яг л өөршгөл хүн болоод байгааг нь анзаарчаа тэр бол амар юу өгсөн шүү дээ. Тэгэл яг нөгөө чиний хэлснээр нөгөө ээж нөгөө гой байх ээж нь байн хөөрхөн байх гинөө ярьжсэн шүү дээ өмнөх дугаар дээр яг тэр шууд орж ирэл өстой чухал юм байна. Тийм штэ яг тийм. Тэрийг бодоод бүр яг стэнэрээ юу вэ? Одоо бид нар чинь 30 гарч байгаа эмэгтэй хүмүүс. Одоо л яг жинхэнэ нөгөө нэг эмэгтэй хүний амьдрал 30 наснаас эхэлдэг гэдэг нь яг өөрийгөө олж байгаа учраас юм байна л гэж би боддог. Тэгээд угаасаа юм зөөлх юм юу надад таалагдах, юу надад таалагдахгүй. Ямар орчинд очихороо би дуртай дурггүй бүгдээ ингээд хянаж чаддаг болсон учраас их гоё нас юм байна. Амар хэрүүл маргаан одоо дургу токсик харилцаа тэр бүр хасаа амар чухал тий. Уусаа токсик харилцаанаас өөрийгөө шууд татад гаргаж аваад заавалч тэрийн нүгдээ ойлголцол хэрүүлэгээл танил. Зүгээр өөрийгөө амар амгалангаа бод. Өөрийнхөө амар тайвнаа бод гэх хүсэхгүй байгаа хүнийг би хүчлэгээ болцсон. Тийм шүү дээ. Яг найз нөхдөр ч вэ, эрэгтэй хүн дээр ч вэ тий. Би хайртай гэж хоньсон шаргууцтай яваад байдаг охтууд байдаг тий. Үн цэнгүү юм шиг. Гэхдээ яг тэр охины хувьд бол хайрхад л үздэг жаа амар том алхам хийж байгаа бодвч хүсэхгүй байж тээ. Тэгээд тэглэг яах юм. Тэр хүн тэгэл хүсгээгүй юм чинь хэдэн сарын дараа ч юм уу тэгэл хаял явна шүү дээ. Тийм ч хүнийг бити хүчил өөрөөсөө бити юм шаар зүгээр амар амгалан тайван өөрийнхөө тайван байлгах юм аа газраа л бай. Тайван байгаа газраа бай хиймээр байгаа юм аа хий. Тийм. Би сүүл тэр нэг гоё үг харсан нэг шеэрлсэн чи харсан үгүй. Хэдий олон цаг хугацаа өнгөрүүлсэн гээд одоо ажил одоо гэр бүл найз нөхөд одоо өмсөж хэрглэж байгаа хувцас хунаар одоо байр сав юу гэдэг тэд нар удаан жил чамтай хамт байсан гээд бүгд сайн биш ээ. Тухгүй л байлгаж бол тэрэндээс зайгаа авч сураа. Тэр үг надад бүр яг ингээд юм дуртай үг болчиход сүүлийн үед бол энэ тэнд очивол энерги жоохон таарахгүй л байл. Заавал нэл хүчээр би байгаад шаардлага байхгүй. Би энэ хүнтэй олон жил өнгөрүүлсэн гээд
Тэ одоо гэр бүл юу гэдэг нэг одоо олон жилийн ажлын харилцаатай хүн байлаа гэж бодоход за олон жил одоо надад тусалсан юм даа гэж шүдээ зугаал ингээл тэгэл н өөрөө тухгүй тэгээ байгаад байхгүй. За ер нь жоохон болохгүй байна болио гэдэг хэлж сурах. Энэ минь чинь тэгэл ерөнхийдөө бас өөрийгөө тодорхой хэмжээр хайрлаж ирсэн. Ингээд бусдаас ингээд муу юмас өөрийгөө хайрлаж байна л гэж ойлгож байгаа. Харин яг ер нь тийм өөрийгөө хайрлах л тийм. Эмэгтэйлэг байна гэдэг чинь өөрийгөө хайрлах чинь 100% орчин гэсэн үг тийм. Яаж өөрийгөө хайрлаж, яаж гоё бие авч явж, яаж гоё эмэгтэйлэг байх вэ? Бусдад яаж гоё харагдах уу гэдэг чинь яг цэвэр өөрийгөө цэвэр хайрлах. Гадаад байдлаасаа дотроосоо зөөл нь хатуугаа иддэг гэдэг үг би амар дургүйс. Амар дургүйс. Яагаад гэж бодоод би надаа нөгөө нэг тим трама бид юм. Тийм болоо. Тэгээ дандаа надад тэгэж нэг өгөлдөг өсөхгүй. Өгөлдөг ч яг ерөнхийдөө нэг ганц хоёр хэлчихс тэр нь амар ятаргаатай санагдаад. Гэхдээ одоо ингэ бодоод ирэнгүүт сөөвтрүү. Хатуугаар үзэлтэй чиний хэлдэг нөгөө энэ ян би нэг наслаа нөгөөт насахгүй байх хэвээр өмнөх ярьж байсан шүү дээ. Яг тэрэн шиг хатуу байгаа юмыг чи улам хатуу байгаа тэрийг дийлэхгүй. Тийм болохоор зөөлөн байх. Тийм болохоор эмэгтэй хүн энэ хорвоо ертөнцийг зөөлөлж явж байгаа бид нар. Тийм. Бид нар бүх юмыг гой сайхан болгож байгаа. Эмэгтэй хүн амьдардаг айлд нэг эрэгтэй хүн амьдардаг ганц би эрэгтэй хүний айлд оронгуудаа нэг эмэгтэй хүн оруулаад нэг 7 хоногийн дараа харахад л тэмцэж ингээл өнгө оруулах гэсэн тий. Тэгэл бодгоо бид нар ингээ бүх юмыг гой зөөллөөд хайрлаад гой болгоод байгаа орчиндөө цэцэг уруулж чаддаг шүү. Тийм цэцэг уруул. Бид нар ч өөртөө цэцэг юм аа. Өөртөө амар ярьсан нөө. Тэгээ өмнө нь амар таалагддаг үнэхээр гой. Тийм ба. Тийм өөртөө цаг гаргаад өөрийнхөө амар амгалан тэг гой зөөлөн байцгаа. Тийм зөөлөн байх. Чанга дуугаар хэрүүл хийдэггүй, хэрүүл гуйдаггүй. Тийм юмыг ивэр шийддэг. Ер нь ингээ хэрүүл чи одоо хэрүүл хийгээд би хизээч надаас хизээч ийм характер гарахгүй гэж бодож исэн юм гарч ирсэн. Гарч л гисэн багтаа. Юу миний гинтэс сонсогддог байгаа гэж. Одоо сонсогдсон. Бид надаас тийм гарч байгаагүй гэдэг характер юу байсан юм болоо? Пөөх би чинь ийм хүн байсан юм уу гэж бодогдтол ингээ дараа нь ингээ бодонгууд нөө хүний дотор за эрэгтэй эмэгтэй ялгааг бол бүжин туулаач байгаа арслан барнаж байгаа гэдэг шиг тий. Яг нөгөө нэг бүжин нөхөр мөхөртөгөө хэрүүл маргааны юм болно шүү дээ тий. Тэр үед би нэг удаа бүр амар чарлж байсан. Бүр ингээ сонсомооргүй санагдаа яриад. Тэгээ өрөөгөө орон зүхтаалгаа шүү дээ тий. Тэнгуут хойноос хөөж ирсээр хагаад яриад байгаа байхгүй юу. Тэгэл ингээл би тэг хэрүүлтэй тийм процент байхгүй. Тэг намайг гаргахгүй зэ явуулахгүй. Бэж ярина гэсэн. Бүр яг бүр ингээ үйлээ суумаар санагдаад. Тэгээ бүр ингээ яаж болохгүй тэг би гэж хайж чарлж байсан. Тэгэхэд би бүр амар чарлсан заяа. Нөгөөд чинь бүр ингээ нүдэн бүтэлсэн. Тэгээд дугаалж байгаа хгүй. Хүнийг заавал тэгүүлэх юм хэрэг юм. Би ийм характер гарамааргүй шүү дээ. Тэнгууд яг тийм болж лээсэн. Тэр л надаас юу гарсан хамгийн. Тиймээс би одоо чинь юм авч шиддэг ч юм уу ингээл хогцсон амар ууралж мөрлөө цогж нүтэл тий. Тэгээд идэх төрлийн хүн. Би юм гаргаж байгаа юм байна. Ер нь юус тийм гаргаж ирсэн юм санахгүй. Над руу гаргаж ирсэн юмнууд өгөө санаж байна. Би бүр хүү энэ хүн чи ямар амар санааш гаргаад байна гэдэг юм бол лээсэн. Тэгэж яасан юм бол. Тэгэн одоо би болохоор тэгж айхтар уусаа нэг айхтар муудад сайдахтаа уусаа ингэ толгой дотор ингэ ярилцдаг байж. Яг нэг хэрүүл тэр олон жилийн өмнө ингэ болж байсан би миний хамгийн амар гарч ирсэн юу гингууд бас л нэг орилол аяг тагвал авч идэг хувцас сунар авч идлүү хувцас даваад ирмэрчээл байдгүй. Тэгээд маргааш өглөө би бод. Надаас ч бас ийм амар юм гард юм уу гэд. Тэг хүн штэ тэг хүн уурлахаар ямар гэдэг амар юм байж бол хамаг муухай эмоц гарчлаа юм л та. Яг тийм нэг уур нуураагаа ингэдэг байхгүй. Яг тийм эмоцыг гаргатал битгий би бинийг хэмлээрээ тий. Яг нэг тиймэрхүү муухай юм тойроос гарах гэдэг шүү дээ. Амнаас ч муухай гарах гэдэг л дуугаар очих. Манай ээж юу нээр тэгж хэлсэн. Чи хүнд сайн үг хэлж чадахгүй бол чимээгүй л гэж. Тий, гоё үг хэлж чадахгүй бол нэр дуугаар зүгээр ингээл өнгөр тий нэрээ. Заавал нэг шудраг шулуун ямар зам маань гэж хэлдэг шүү дээ. Муухай шүү дээ. Муухай. Одоо жишээлбэл би ямар сэтгэл зүйтэй явж иж болно. Өглөө надад юу ч тохиолдсон байж болно тий. Чамд хэлхийг хүсэхгүй муухай одоо амар хэцүү ирнэ нүүрээ бодсон амар гоё явж хахад нүдмэд ядарсан ч юм уу тэгсэн баг.
хүү эми чи яасан ямар ядраа гээ хэлэх юм бол бүр амар мод чинь би үнэхээр ядарсан баг хүн мэдэхгүй биш мэдээл явж хахад мэдж байгаа юм ингэж хүү чи тэгсэн мэн ингэсэн мэн гэж хэлээ. Амар таргалцсан. Үнэхээр би тойлонд өглөө бол өөрөө харж чад би өөрөө тархлын мэдэхгүй л эв гэж. Тэр хүн сахартай өвчнөд одоо ямар нэгэн бол таргалаа явж туулж байгаа болно шүү дээ тий. Тэгүний яг нь бүр найз майз болоод нөгөөд нь бүр ингээд өвчин зовлонгүйж таргалаад энэ нэстэ сайл ойрын үед хасын стресстэй байгаа мó юм идээд ингээ ивэр мэгэр бол тэгэхгүй ингээл муухагаар яаж ер нь тэгээд аль болох эмгтэй хүн хайнда зөөлхөн бай гоё бай найз нөхөд хайртай дотны өндөө муухай үгийг хэлдэггүй амнаасаа гоё үг л гаргадаг бай ингээ гэрэл цацруулдаг хүмүүс амьтдаг хүмүүс баймаар байгаа байхгүй тийм шүү дээ. Тэгэл эмгтэй хүмүүсүүд яриад эрэгтэй хүн эр хүндээ хайртай гэдэг эм хүндээ. Гэтэ яг цагаалгаар үнэхээр л хайртай. Бид нар амар хайртай. Тэгсэр нэг яагаад чаддгүй юм бэ? Яг тэрэн дээрээ яг яагаад болохгүй бэ гэхлээр хоорондоо нийцгүй л хүмүүсүүд л юм байна л та. Нийцж байгаа хүмүүсүүд бол бие биендээ амар гоё ярьдаг баг. Тий. Нэстэ гэдэг л юм. Одоо ингээл зарим хүн эмгтэй хүмүүсүүдийн зурганы доор комент бичиж байгаа л амар бичдэг ч тий. Дандаа эмгтэй хүмүүс л бичдэг. Ямар муухай үгээр бичдэг юм бэ ёо. Тэр нөгөө хараалын өгнөр чинь тэр комментэн дээр хараалын үг комментээр бичнэ гэдэг чинь тэр өсөг бүрээр нь хайж дарж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр хүн тархин дотор бодчоод дахин гэдэг чинь тэр хүн ямар амар сэтгэлийн сэвтэй байна. Гэхдээ эмгтэй хүн шүү дээ бас тийм. Бичиж байгаа хүн эмгтэй хүн. Яагаад тийм байна гэхэл бидний ерөөсөө сэтгэл зүйд нийт ирээл юм. Одоо 10 жилээс би ингэ бодгоо 10 жилээс одооны сургуулиуд 10 жил сэтгэл зүйчтэй олчж байгаа шүү дээ. Бидний үед бол тийм байгаагүй. Стонер нэг янз янзын өссөн. Тэгэхээр одоо 10 жилээс яг нийтээр сэтгэл зүг амар чухал авч үзэх хэрэгтэй байна. Тэгэж байж л айгүй гоё нийгэм тусдаа айгүй гоё харилцааг хүлээж авах. Тэгэл ер нь бол би бидээ амар хайртай бай. Муухайг хэлэх гэж байгаа бол тэр үгээ залаа гоё үг хэлж байгаарэ. Тий. Тэгээд битээ бас нэг хитрхи төмөс нэлнэл байхгүй. Би биний хүндлээ. Цугнаад өгдөө уус мэдэгддэг юм дөө. Энэ ямар хөөрхөн малцсан. Тэгээ тийм юм яриасаас л яагаад л энэ даа гэх. Тэг гэж бодогддаг. Дараагийн дугаар дээр гоё мэрмэр санагдчихлаа. За ороод ирсэн. Ороод ирлээ. Орж ирсэн дээр нэлээрээ. Өнөөдөр бишээ дараагийнх дээр одоо бараг дуусчих хоёлаа цаг болцоо. Юу н одоо хэлчих юм аа. Дараа нь хэлэх. Дараа нь хэлэх дүүл. Тэгээ ер нь бол ингээд хоёлаа чинь янз янзын одоо сэдвүүдээ барьж яриад байгаа шүү дээ. Хоолн сэдвтэй байх гал зэдэг. Өмнө нь ярьсан юмтайгаа нэрээ тэгэхэд тэгж хэлжсэн гэж одоо орж гараад байгаа. Тэгэхээр өмнөх доорд бүгдийг үзээрээ. Тэгээд үзээд дараа нь бит хоёр юун тухай ярил бас хүмүүс сонирхолтой байх бол бит хоёрын үнцэг бас ямар байх бол бит хоёр өөрсдөө дэлгэрүүлээд ярил. Бит хоёр тодвол санаа нар бол байна. Тэгэхээр ингээд энэ маань хүнд сонирхолтой байх болов уу гэж бодвол тэгээд байгаа болохоор жоохон тийм байгаа. И цагаар да хэрэг цаг байвал тэр нөгөө нэг гой сүлүү ревю. За 2 минут ярих уу. Ойрд тэр гой хэрэгэлсэн юм нар байна. Эмгтээлэг байгаад яг ингээд нөгөө эмгтэй хүний хэрэгэлсэн гой сайхны бүтээгдэхүүнүүд гоё юм юу? Яг ингээд рекоменд хийчих. Тэр рекламдаг угаасаа рекламтай болох болоогүй л байгаа л да. Гэхдээ надад тэр өсний маск тос гоё байгаа. Японы финол уу. Чарснаг нэг юм TikTok-оор тренд л болоод авсан чинь ягаан өнгөтэйг насан чинь үнэр нь амар гоё надад ер нь бол тэгж таалагдаад байгаа. Тэгээд нүүр мөрөнд зүйл авсан юм. Одоо бараг нэх өсвөртэй маагүй. Тэгээд нөгөө нэг аппарат тэр бол ихтэй үнэхээр тууштай хэрэглүүл HR бустер тууштай хэрэглүүл айгүй гоё үр дүнтэй юм бэл. Сүл хийж яхаа алдчихад. Тэр бол би яг тасралтгүй яг 1 сар 2 сар хэрэглэхэд ингээд ялч өнө давхар ирүү татагдах. Арисны ингээд нэг юм өмнө одоо энэ байдал айгүй гоё чангараад. Тэгээд бас өөрөө арисны онцлогоо мэдчихээд бас авах юм бол тэр чинь сүр хүнтэй ш. Ямар эмзэг аристай бол бас жоохон минийх нэг эмзэгшилтэй учраас бас одоо сүлүүд яг ингээд тойруулаа хэрэглээ. Яг байнга хэрэгжилж л үр дүнтэй юм шиг үлээ. Гэхдээ хэрэглэх юм бол үр дүн байгаа. Огт бол байхгүй бол биш. Надад бол яг эхлээд бол анх авсныхаа дараа өөөстө байнга хэрэглэдэг байхад бол амар гоё ингээд өглөө нүр ингээ хавангуу. Хавангуу татагдаад нэг юм фит болцсон юм шиг юм гоё санагдчих. Надад болохоор яг ингэ хийчингууд яг тий аппаратаар ажиллаж маргааш өглөөнд одоо бид нар фитнес хийгээд би булардаг шин. Яг тэр шиг нүур буларцсан санагдаж байна. Ингээд юм хав булчин ингээд ажиллаа сэргийгдээд ингээд энерги менежмент хэлний хавьдаг таталтах юм чангарж байгаа мэдрэмж төрөөдөл.
Тэгэхээр тэр амар үр дүнтэй юм байна. Гэтэ тууштай хэрэглэл альва зүйлийг ер нь тууштай хэрэглэл үр дүнтэй. Би нөгөө нэг сүүл төсний хуугч байгаа яга тоник авсан гэдсэн шүү дээ. Тэр ямар. Тэр чи юуных Велагийнхоо л Велагийнхыг авсан. Гэхдээ тэр бол таалагдж байгаа. Амар гоё. Тэгээ ер нь тэрнээсээ болоод байгаа хууг амар айтайхан байгаа дам санагдаад байгаа шүү. Ер нь тэгээ би Велагийн нөгөө нэг шампанертай бүгдэнд нэрэлж байгаа. Тэр Велагийн нөгөө нэг юм дроптой юу гэсэн юм шиг. Тэр өмнө нь нэрэлж байсан. Тэр амар гоё сайдаад байгаа. Тийм. Нэг гоё хууг сэнгэнээд сэнгэнээд одоо тоник нь сэнгэнүүлж илээ. Тийм үү. Надаа Ньоксын нэрвэлж байхад миний үс жоо юм хатуу санагдаад байдаг бас. Үс гинэ тэр шампань нөөрөө. Тэгээд ингээд нэг юм хатуу болоод байгаа юм шиг ангижруулагч нүртлэх гоё зөөлөхгүй байгаа юм шиг санагдаад. Тэгэл ингээл байн ангижруулагч нь 2 3 нэг жижигхэн самнаас нь дараал ирэл нэг л тийм зөөлөх. Велагийнх бол аим гоё зөөлөх юм шиг. Одоо чамд амаараа гоё бүтээгдэхүүн юм байна. Тайсны усны саммаар. Тэгээд одоо тийм мөнгө алга. Би ч бас аммаар л энэ. Би ч хэлсэн тэ авъя гэдэг. Очкаг авъя. Авч өгөхгүй бол би нэг копи 200 эдэн мэг. Гэтэ копи жишээлтэй нэг өөр брендийн ийм. За юухгүй юм. Ингээс хороод өсч гарч ирэхгүй дуусна. Тэгээд тэрийг тэр Тайсон бол үнэхээр гоёс. Би нөгөө дүүнийхээ авч сар хэрглэж үзсэн шүү дээ. Эхлээд авах яах вэ? Тэгэхэд бол надад цэцтэй гоё. Би сар бол үнэхээр гоё өстө өдөр болго ажиллаа. Амар гоё амар юм лээ. Яг хэрэглээс хонгороо бас тэр би ээж дээр эми дээр очиж хоногтой хүртэл авчиж бүрийн салж чадахгүй байгаа. Үнэхээр гоё яадаг гэдэг л. Тий, гоё юм бэл юм. Өстө би бол тэрийг бол үнэхээр хамгийн түрүүнд зорьсон байгаа аммаар. За тэр бол том зүйл энэ. Тэрнээс би болохоор одоо 100 болж болохоор гоё биеийн тос амаар байна. Чи тэр нөгөө TikTok-оор рекламдсан шар савтай нэг цагаан тавилаатай биеийн тос биеийн сав TikTok-оор амар вайрал болоод байгаа. Sephora энэ төр зарах. Тийм нөгөө нэг ягаан тагтай ингээд нэг сэтэрээд өгөө. Тийм. Тэрийг харсан уу? Тэрийг харсан. Тэрийг юм жижигхэн би нөгөө самплаар нь авч үзье гэж бодсон. Тийм. Эхний үеэ. Тэр бас ревюв нь уншсан зарим хүмүүс өндөр нь хүмүүс санагдаж байгаа юм байлээ. Хурц өнөрт одоо ер нь ингээд насных уу бас ядраад явуулах насных. Үнэртэй тосмоос амар гоё санагдаж одоо л үнэргүй байх тусмаа л амар гоё санагдаад. Өөрийнхөө үнэрэндээ илүү дуртай болоод магадгүй. Тэгээ яг нэг биеийн тосон дээр болвол яг жоохон үнэртэй байх тал зүгээр ах. Нүүрний тос бол яг үнэртэй юмстай төрчихдөг юм бэл. Нүүрний тос жаа хэцүү тий. Би тэгтээ үнэртэй маа. За үнэртэй байсан ч гэсэн таалагдах үнэр байна уу, зөөлөх үнэр байна уу? Хэд бүр ингээ нөгөө амар үнэртэй юу байгаад хар ингээд. Тийм. Би нэрэж нөгөө тэр эмгтэлэг өөрийн хайрлах дугаараас өөртөө 2 төрлийн гэрийн хувцас авсан. За. Зураг байна уу? Байх юм уу? Байхгүй юм уу? Өнөөдөр ирж байгаа. Би ч нөө захиалсан байхгүй юу? Та богосоо. Хүмүүс үзээ дин ингээ гарах гарахгүй бол тэгээд хоосон байна. Тэгээд өөр тэр ярианаас өөртөө хэрэгжүүлсэн юм ч юу юм лээ. Ямар ч хувцас цайгаа хэрэгэл цайгандаа цайгаа үзэж хагалцсан. Йоо нүг олон сар хав дарсан юм. Намайг гоё аяганд уугааж гоё эмхтэй энерги тижээ гэхэлээ тижээгээл ямар гоё аяганд кофе хоолох гоё юм бэлээ гэж тавган дээр барьж байгаа. Гоё сте. Тэгээ би тэрийг хагалцчихъя гэж дод нөө угаагаагүй гарахтаа галтгооны тэр уул нөгөө хоёрыг хагалцчихсаад лав тавьсан. Тэгсэн чинь үжин тэр гоё аяганд ууж үзмээр лээс юм л өөр. Тэрийг аваад ус уухтаа намсар намар ивгүй барилны ивгүйчс ингээд усаа хийхтэй байгаа хаалцсан. Тэгээ алцаа гэтээ ахаад нэг байгаа очког их орсон. Миний хагарснаас очког их байгаа гэдэг. Тэр мэрийг бас хэрэгжүүлж байгаа. Тэгээ ингээд над шиг сайн суралцаа та хэд бас гоё хэрэгжүүлээрээ. Яг үр дүнтэй байхаа. Би яг үр дүн өгнө гэдэг итгэлтэй. Яг би бас ингээл багаар хэрэгжүүлээ. Надад бүр таалагдаад миний сүүлийн үед нэр үнэхээр энэ эмгтэлэг байгаа. Бүх юм л таалагдав. Тэгээ чам тас гоё бас ингээд чиний хэлсэн юм ингээ хүн хэрэгжүүлнэ гэдэг чинь тий. Би ч бас ингээ юм нэгэндээ ингээ юм заагаад нөгөөх нь ингээ гоё сураад ингээ хоёр биений гоё дэмжих юм гоё. Гэр бүлч вэ? Ээж аач вэ? Найзууд ч вэ? Ер нь нэг дэмжих, хүнд урмын үг хэлэх, хүнд амжилт хүсэх энэ төр чинь бас аймаг гоё шүү дээ, тий. Зүгээр л тийм шүү дээ. Хичээгээрээ гэлчихэд яачаад байдгийг тий. Тий, гоё шүү дээ. Хэдүүлээ гоё шүү. Гоё шүү. Бүгдээ гоё эерэг гоё. Эерэг энерги. Одоо н өвлийн утаанаас алцгаасан. Өстө 103 сартай өстө гоё яцгаа шүү. Амжилт. Баялгаа. Share, like, comment. Тэг комент. Instagram, YouTube ингээд доорн байгаа. Хоёр тас Instagram-ийн аккаунт бас байгаа шүү. Мэдхгүй хүмүүс бас мэдмэд хоёулаа дээгүүр нь ч юм даагуур нь ч юм тэгээ тавьчих. Тэгээ дагаар тэрэн дээр бит хоёр энэ хайлайтер илүү бас хийгээд байгаа. Тий. Бас хөөхөн тэрэн дээр лайк майк аваад гоё байгаа. Гоё явж байгаа. Тийм авахлаар ч их хүн баярлалтай юм билэр.
Зэ окей. Уусаа баяртай гэж хэлгэж өгнө камер мөн. За, bye. За бай.